Тэгээ залуучуудын гаргаж байгаа нэг одоо 3 алдааг ерөнхийдөө хардаг л да. Сайн байна уу? Танастай мэдчилж байна. Тэгээд за одоо микрофонтой болчлоо. За тэгэхээр ерөнхийдөө та нар ингээд хүмүүс ингээ яаж мөрөөдлийнхөө ажил мэргэжил одоо ажил амьдралаа ингээд авч яваад байгаа юм бэ? Яаж амжилттай байгаа юм бэ гэж бодож ирсэн үү? Хэрв тийм бол энэ бичлэгийг ингээд үзээрэй. Одоо энэ талаар ярихад бол мэдээжээр биднэрт ингээд яг бидний мөрөөдлийн хүсэж байгаа ажил маань байхгүй байгаа ч юм уу, заран гарахгүй байгаа ч юм уу. Яг тийм сэтгэл мэдрэмж бас төрөөд байдаг. Гэхдээ гол нь бол энэ биш. Яг миний мэдхээр те би одоо энэ салбарт ажил мэргэжлийн зөвлөгөө өгөөд ингээд яваад ингээд харж байхад маш олон боломжууд байдаг. Тэгээ залуучуудын гаргаж байгаа нэг одоо 3 алдааг ерөнхийдөө хардаг л та. Нэгдүгээрт бол юу гэдэг нөгөө залуучууд маань өөрсдийгөө маш их дутуу үнэлдэг. Нүүц болцоогоо ингээд бүрэн мэддэггүй. Одоо ингээд тэднэрийн өргөдлөө өгөх боломжтой маш олон ажлын газрууд, одоо маш олон юмнууд зарим хүмүүс нь шууд өөрсдөө бизнес эхлүүлэх тийм боломжтой. Гэтэл тэрийг мэдэхгүй. Өөрийгөө жоохон дутуу үнэлээд би туршлага баримтлуулах хэрэгтэй, би тэгэх ёстой, энэ тэрэ гэл нөгөө дотроо нэг тийм олон бодол болтчоод нэг тэрэн дотроо эргэлдээд ингээд яваад идэг нэг сэтгэлгээний нэг юм хүлээстэй байгаад идэг нэг тийм алдаа байгаа. Хоёрдугаарт одоо юу гэдэг нөгөө хүрээллээ өөрчлөөгүй одоо өөрийнхөө хүссэн амжилтыг гаргаж байгаа хүрээлэлд тэр орчинд нь очихгүй ч юм уу ерөнхийдөө л нэг адилхан хүмүүстэй ялангуяа энэ нөгөө цар тахлын үед юуг анзаарчихсан бэ гэхээр бид нар чинь нэг олон нийтийн газар явахгүй ч юм уу эсвэл бол нөгөө ажил амьдралын эргүүлэгт орчхороо нөгөө өөрсдийнхөө хүссэн одоо тэр замналаар амжилтын мөрийн дагуу явахгүй одоо яг л нэг газараа ингээл байгаа л эргэлдээд байдаг. Тэгэл одоо юу гэдэг зүгээр одоо physical location буюу одоо нэг газар зүйн байршлын хувьд ярих юм бол нөгөө цэцэрлэгийн хашаан дотроо л алхаад идэг. Цэцэрлэгийн хашаан дотроо л алхаад идэг. Гэтэл нөгөө яг гараад явах юм бол цэцэрлэгийн хашаанаас цаашаа өшөө ажлын газар өшөө байгууллагууд эсвэл өшөө олон залуучууд хамтарч ажиллах боломжтой юмнууд эсвэл бүр ингээд та нарын одоо хэрэгцээтэй газар өөр нэг хороололд нэгэн буудлын цаан ч юм уу эсвэл 2 3 одоо такси аваад ингээд явлаа гэхэд тэр нэг одоо дэлгүүрт ингээ яваад очиход гоё брендинг одоо арга хэмжээ болж байгаа ч юм уу те. Гэх мэтчлэн зүгээр тэр хүрээлэл нөгөө орчноо ерөөсөө ингээ солихгүй. Тэгээд ерөнхийдөө бол амжилт хувийн хөгжлийн талаар сурж байгаа энэ залуучуудын хувьд та нар мэдж байгаа хүн одоо өөрийнхөө эргэн тойронд байгаа хүрээллийн 5 хүний одоо дунд ч нь бол байдаг гэж байгаа. Тэгэхээр та нарын нөгөө бидний яг цар тахлын энэ үед бол бас жоохон хэцүү байлаа л да. Яагаад вэ гэхээр бид нар гэр бүлийнхэнтэйг яг ингэ бэждэг. Тэгэхээр гэр бүлийнхэн маань заримдаа бидний хүссэн амжилтыг гаргаж байгаа тийм хүмүүс бол биш. Мэдээжээр бидний хайртай дотны хүмүүс, найз нөхөд хөгжилтэй сайхан цагийг өнгөрүүлдэг тийм хүмүүс байдаг. Гэхдээ тэд нар чинь нөгөө бидний ажил одоо амьдралын мөрөөдлийн хүрээлэл бас одоо замнал адилхан одоо замаар алхаж явах тийм хүмүүс бол биш байгаа. Тэгэхээр энэ алдааг бол залуучууд манаас гаргаад байгаа харагддаг. Энэ бол 2 дугаарт. 3 дугаарт одоо юу гэдгийг дахиад нөгөө сэтгэлгээний тухай хүмүүс маань нөгөө өөрсдийнхөө мөрөөдлийг одоо апгрейд хийгээгүй. Одоо мөрөөдөл амжилтынхаа тухай ойлголтыг шинжилээгүй байдаг. Одоо жишээлбэл 10 жил юм уу бүр багадаа ингээ гаргасан мөрөөдлөө өнөөдрийн цаг үед тааруулж тохируулж одоо шинжлээгүй ирээдүйн чиг хандлагад бас тохируулж шинжлээгүй байдаг. Тэгээ яг ингээ гол зүйл нь би яагаад ийм амжилтыг хүсэж байгаа юм бэ? Би яагаад гэд ингээд ухаад үзэх юм бол бид нэр яг амжилтын тухай ойлголт юмнууд бол ингээд бас яг тодорхой одоо юу гэдэг шинжлэгдээгүй орхигдсон бас байгаад бид нэр мэдээлэл одоо юу гэдэг өөрхийн загварын чиг хандлагыг бол ингээ шинжлээд байдаг мөртлөө сэтгэлгээнийхэн одоо тэр хүлээсийг сэтгэлгээнийхэн тэр одоо ойлголтыг
ахиулаагаа бас нэг тийм юм анзаарагддаг. Энэ дээр бол яг сэтгэлгээний төвшөнд өөртөө ажиллаж ингэж бас ахиулах хэрэгтэй. Одоо 2000 онд бол саяхан би Kanye West-ийн докюментарийг одоо баримтат киног үзлээ л дээ. 2002 онд ингээ гаргасан Graduation College Dropout гэдэг CD одоо энэ дуу бүтэн түүхүүд бүгднийг ингээд гаргаж байгаа байхгүй. Яг тэр үед ингээл yes гэл дуунуудыг ингээл гой сонсоол тэгсэн чинь нөгөө CD-н дээр дуугаа бичүүлээл те CD-гээ гаргаад борлуулалтаа явуулаад тэгээл нөгөө видео клип хийгээл видео кассет тавиал те хурцаг тэр чинь одоо юу гэдэг 2000 онд бол байсан байх нэг би тийгээ бодсон ямар хурдан юм өөрчлөгддөг юм бэ техник технологи бол өөрчлөгдөд одоо бид нар бол шууд гар утсандаа татаал авчиж байгаа те интернет дээр шууд ингэ сонсох боломжтой болсон. Тэгэхээр юу гэдэг 2030 онд 2040 онд та нарын одоо ирээдүйн амьдрах үед нөхцөл чинь үү те та нарын амьдралын чин хадлага одоо хэв маягууд бол маш өөр болсон байна. Тэгэхээр энэ гурван одоо зүйлсийг бол заавалчгүй шинжилж одоо өөр дээрээ бас тулж ажиллах хэрэгтэй. Тийм болохоор би одоо саяхан бас сошиалыг шинэ ажлын карьертэй одоо хэрхэн ашиглах вэ гэсэн хичээл зарласан байгаа. Хэрвээ энэ бичлэгийг 3 сарын 13-наас өмнө үзэж байгаа бол би 3 сарын 13-ны 23 цаг 59 минутаас өмнө 49,000 төгрөгөөр одоо эртэж шуухаа бүртгэлээ бол хийж байгаа. Хичээл нь бол 3 сарын 25-нд яг эхэлнэ. Тэгээд энэ маань бол 57,000 төгрөгийн одоо үнэлгээтэй болно. Гэхдээ хамгийн гол нь энэ бол 7 хоногийн эрчимжүүлсэн одоо сэтгэлгээжний ирээдүйн амжилт одоо бүх юм амьдралын чиг хандлагыг гаргаж ирэх одоо бас нэг сошиалын тий сошиалыг яаж одоо ашиглаж ажил амьдралынхаа гарааг эхлэх вэ? Хэрвээ мэрэгжлээ сольж ингэж өөрчлөх гэж байгаа бол тий ажлаа солих гэж байгаа бол бас энэ та нарт зориулагдсан юм сургалт авах болно. Тэгээ хэрвээ ийм одоо асуултууд байвал DM бичээрэй, email бичээрэй, эсвэл чат бичээрэй. Би Instagram дээр илүү одоо идэвхтэй байдаг. Тэгээ сэтгэлдэлний бүрийг уншдаг шүү. Тэгээд энэ сэтгэлдлийг бас оруулъя. Баярлалаа. Эргээд ингээд YouTube бичлэгээ хийгээд эхэлсэн чинь бас үнэхээр сайхан байна. Тэгээд миний энэ бичлэгүүдийг одоо хийдэг гол зорилго маань өөрийнхөө сурсан мэдснийг хүмүүстэй ингээ тий үнэгүй энэ сувгуудыг ашиглаад одоо цахим орчинд амжилтанд хүрэх гэж байгаа залуус та нарт зориулж мэдлэг мэдээлэлээ түгээж бас өөрийнхөө амьдралын энэ явцуудыг ч гэсэн бас одоо баримтжуулаад тий энэ нэг гоё хөгжилтэй уран бүтээлч байдлаа одоо хэрэгцээгээ хангадаг гэхүүдээ тий тэгээд ямар ч хэлсэн энэ олон зөвлөгөө одоо надаас ирж хандаж авч ирсэн та нартаа бас баярлалаа. Сугийг минь дижиж бичлэгийг минь үзэж лайк, шеэр, комент хийдэг та нартаа баярлалаа. Тэгээд Instagram дээр бас надтай илүү ярилцаарай. За өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Дараагийн бичлэг хүртэл түр баяртай.